Байж. Чи юуны ордуу? I've got no roots, but my home was never. Тэгэд манай их сургуулийн номын сан чинь юу байхгүй. Дандаа олон улсын хэмжээний уран зохиол, утга зохиол, уран зохиол янз янзын. Миний Pro Max дуугарч байна. Pro Max-аар ярьж болно үстэй. Pro Max шүү дээ. But my home was never on the Байна хаан. Өө чи Dragon дээр байгаа мó? За тэгвэл чи одоо NT shop ороод тэг жоохон shopping хийчих заа юу. Тэгээ хоёулаа Шулуундад очиж уулзаж хоол идэх за. Okay. Oh my god. Одоо хүртэл нэг камертай очиж байдаг юм уу? Шижиг юм бэ? Юу? Би бүр Монгол хүн цаанаас өөр гэдгийг биеэрээ харуулсан шүү дээ. Яасан бэ гэсэн чи Солонгост явж байгаад хутга шаалгаад оюулаад нэг ч тариа тариулахгүй. Тэгсэн чи бүр эмч нь бүр гарнаас барьж үзээд яа, Монгол хүн бүр цаанаасаа л өөр юм байна шүү гэсэн шүү дээ. Хөө тэр гайгүй. Би бас Солонгос явж байгаа хутгалуулаад. But my home was never on the Тэгээ 3 хоногийн дараа шууд оюугаа авахуулсан чи эмч нар бүр толгоос гэсэр гайхаад байгаа юм чи. Тэгээ би шууд бодож байгаа байхгүй юу? Ар алхын хүн чон хоёр шархаа 3 7-гоо л эдгэнэ гэдэг шууд санаанд орж ирж байгаа юм чи. Яа, цохиоч өгшөө байж. Воко тэгээ багштай очиж тэгж хэлж байгаа юм даа. Хүү яаж байгаа юм? But my home was never on the Яана үүслээрээ. Хөлөндөө массаж хийлгэх үү? Аа. Энэ ёстой хөөрхөн газар байна те. Өнөөрөө би чамд хэлээгүй шүү дээ. Би OCD-тэй. But my home was never on the Тэр нь юу юм? Аа, хулгай ч юм уу? Зүгээр ээ, зүгээр. Зүгээр штэ. Хоёулаа нэрээ гоё болзож байгаа юм чинь зураг авах уу? Тэгэл та. За би дарчаа. Ой, ой. Чи миний зургийг авахгүй юу? But my home was never on the За. Ямар мэдрэмжгүй юм бэ? Ахын дүү. За, залуучуудаа өнөөдрийн хуваарь ийм байна. But my home was never on the Эхлээд чам дээр очиод хоёулаа сайхан өдөр кофе ууж байгаад тэгээд би чамд ажилтай гэж худлаа хэлээд чам дээр очино. Хоёулаа сайхан пиво ууж байгаад гэртээ харьлаа гэж би хүргүүлээд танад очино. Тэгээд танад хононо, окей? Чи нээрээ ямар төрлийн дуу сонсдог? Мм. Weeknd сонсох дуртай. Сүүлийн үед гэхдээ Billie Eilish их сонсож байгаа л даа. Justin Bieber багасаа сонсдог өст. Йоо, ямар cringe юм бэ? Чи массын дуу сонсдог юм уу? But my home was never on the Хоёулаа бүр яагаад ч vibe нийлэхгүй юм байна. Чи бүр өнөөдрийн миний mood ыг нураачлаа тэхүү. Лав байна уу? Би тэгээ бүр сайн үйлсээ хийгээд аймар олон like share авсан шүү дээ. But my home was never on the Хөөе хөөрхнөө. Ширээгээ цэвэрлчихэж болох уу? Уучлаарай, энийг авчих уу? Яг яах юм шиг байна. За, аваач тэ тоглож явах чинь бүр айцсан байж тээ. Хөөе. Мэ чихраач дээрээ за эгчэндөө. Аваач тэ маягтай юм бэ. Хоёулаа юун дээр зогслоо? За ил. Анхны болзоо гэхэд гэхдээ хэтэрхий романтик оо. Надтай гэрлээч. But my home was never on the Би чамайг анх 30 минутын өмнө харснаас эхлээл хайрлаж. Чи зүгээр үү? Чи хурдан хариугаа хэл дээ. Би яг чиний хүүхдийг тээхэд бэлэн болчиход байна штэ. Чи ч одоо солиот юм уу эсвэл номын орд юм уу? Тийм ээ, би номын орд. Танилцъя, сайхнаа. Анар. Bubble tea уугаач. Өө за баярлалаа. Чи нэрээ намайг алюминий bubble tea-н дуртайг яаж мэдсэн? Чи орой болгон унтахынхаа өмнө уудаг штэ. Юу? But my home was never on the Чиний нэрээ ягаан сойз чи алцаацсан байлээ шүү. Яасан гинэ? Чи унтчих байхдаа хөөрхөн харагддаг шүү. Ялангуяа тэр өгзгөн дээрх мэнгэ чинь. Намайг тэгэл 100 сунаагаад дуусны дараа бүгдээрээ шууд шоконд орчих юм чинь. But my home was never on the Хоёулаа тэгээ яах вэ? Эндээс гарах уу? Өөр газар орох уу? Аа. Яана суганы үсээ авлуу яалаа. Fuck! Аваагүй юм биш дээ. Оюукаг ваксанд оръё гэхэд нь л ордог байж. Чорт. Өнөөдөр ягаан торонгоо өмсдөг байж. Ёо, энэ залуу 100 сунаадаг гэсэн яг машинддаг байгаа. Яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Бод бод бод. Йоо, миний толгой жоохон өвдөд байна. Гэрлээгүй явахгүй бол болохгүй юм шиг байна. Хоёулаа дараа тэгж байгаад гоё тухтай уулзъя үү? Хөш, би чамд нэг сонирхолтой fact хэлж өгөх үү? За. Хоёр хүн тутмын нэг нь донтой байдаг гэж байгаа шүү дээ. But my home was never on the Чи 1 сая гэдгийг гараараа хийгээд үзүүл дээ. Үгүй тэгж яах юм? Тэгэл тэ чи гуйж штэ. Одоо юу? Тэгчгэлтэй гуйж штэ, тэхүү аймар гоё штэ найзаа. Зүгээр 1 сая гэл хийчихэлтэй амархан штэ найзаа. Нэг нэг хоёр За. Яа. Бүр сайхан болчихлоо. Oh my goodness. Хоёулаа ерөөсөө ордны хувьд матч хийхгүй юм биш үү? Sorry. Bye. Аа, тийм үү. Би тэгэхдээ машинтай шүү дээ. Наадахаа эрт хэлэхгүй байсан. Хоёулаа гоё тэрэлж явж морь унъя л даа. But my.